Орон нутгийн элсэгч танд дулгах таатай мэдээ байна. Эсэлт ерөнхий шалгалтын дүн оноогоор өөрийн сонирхсон ихтэй сургуулийн хоёрыг сонгоход тань тусаж, боловсрол шинжилгээний яам, Монголын ихтэй сургуулиудын консорциум, боловсролын үндэсний төв хамтран онлайн хоёр сонголтыг элсэгч танд сандуулж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг www.ees.mn цахим хуудаснаас авч болох бөгөөд хоёр сонголтын үйл ажиллагаа олон нийтэд ил тод нээлттэй шударга болно.